цаст Монгол алтан их улс төрийн тахилгатаас тай хайрхан мөн хайрхан жаргаланд хайрхан уулсан дүн хийж буянт болгон ховд цэнхрийн гулн мяралзан урсаад дөргөн цэцэг харус нуур аршаан усаар даалсан олон ёсны өлгий ховд нутагт содон монголчууд бидний өвөг дээдэс аж төрж ирсэн түүхтэй. Найдангийн Янсангийн үр хүүхдүүдийн уулзалт 2024. Засагтхан аймгийн Манивазар гүний хошуу одоогийн Ховд аймгийн Цэсэг сумын уугуул зондын хүү Найдангийн Янсангийн үр сад болох 400-аад хүн голчлон Улаанбаатар хот, Ховд, Дархан хотууд болон Хэлийн чандад амьдарч байна. Ер нь урдмаараа ингэж бөөгөнж ингэж сайхан одоо ярина гэдэг бол маш их ач холбогдолтой. Энэ зөвхөн нэг айл нэг өрх гэрэл одоо бий болоход Монгол улсад хичдэг байхгүй. Тийм учраас бүхэл бүтэн одоо ийм ургаараа ингэнэ гэдэг бол одоо маш сайхан хүндэтгэлтэй. Тэгээд одоо үе удамдан одоо сайхан ив найрамдалтай аавын нэр бүтэн болвол алд бие минь одоо алдрах нь хамаагүй. Аавынхаа нэрийг хамгаалж явах ёстой. Найдангийн Янсан занын оржиннаар гэр бүл зохиож хүү галсан, жавсан, мижид, төдөв, охин осор юм, балжин юм, хүү дөрлөг, охин сосруурам, хүү түмэн хүү, майдар, алтан гадас нарын 11 хүүхэд төрүүлж өсгсөний 8 гэр бүл зохиожээ. Тэдний гэр бүл үр хүүхдүүд нийтээрээ уулзан ахмад буурлууд даа золгож амар мэндэ мэдэж үр хүүхдүүдэн танилцууллаа. Уулзалтанд нялх балчраас настан буурал хүртэлх 225 төлөөлөл зүг бүрээс зорин ирж зуны ядаг цагаагчин хонин сарын 5 шар мөнгөтэй бар өдрийн луу цагт буюу 2024 оны 7 дугаар сарын 13-14-ний өдрүүдэд Улаанбаатар хотын Богдхан уулын төр хүрхийн аманд хуран чуулцгаав. Хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их гялалаа. Ингээд албан ёсоор нээлттэй үйл ажиллагаа нэгжлийг мэдгэж байна. Хүний ариун сайхан нандин сэтгэлээр хүн болгонд үйлчлж буцаад ирэхэд булш мэт ундарсан, дайраад ирэхэд 70 мэт мэдэлсэн, олон манда төмний дээж бол сайхан болж яваа гэдэгт итгэж байна. Аавын хүүхдүүд та нар 300 хүүхэд сайхан ив найрамдалтай сайхан өвгийг хичээсэн ийм сайхан өдөр болж өнгөрнө гэж би бат итгэж байна. Ингээд та бүхэнд хамгийн сүүлдээ эрүүлийн сайхан болгоныг хүсэж ярьж байна. За би өнөөдөр миний одоо аав ийм ураг удмын баяр хийж байгаад би их баярлж байна. Би одоо энэ айлын хамгийн одоо галын сагсан одоо галын одоо отхон хүн байгаамаа. Янсангийн отхон хүү алтан гадас гэргээл хам сүрэнгийн насан жаргал ураг удмынхаа гал голомтыг өндөр дөргиж тулганд галаан бадрааж идээ нийлэх ёслол үйлдлээ. За Янсангийн үр ач нарын энэ уулзалт бол үнэхээр сайхан болж байна. За энэ уулзалт үндсэндээ Оргийн баяр маань бид нар ах トゥ олноор үр хүүхэд ач зээ нарыг хооронд нь танилцуулах, ураг удмаа мэдэх, одоо үнд цогсаавн чухам юу юм гэдгийг үр хойч үеийнхэнд хэлж танилцуулах юм үнэхээр чухал сайхан одоо уулзалт юм аа. Ураг удмаа мэдлцгээс гадна илүү дотн ойр нөхөрлөж бие биедээ тус тэмтэй явах нь залуучуудын үүрэг юм аа.
ирээдүйд бас нэгээ танихгүй байх магадaltaй учраас энэ одоо уулзалтын маань зорилго эхний ээлжинд бол нэгдүгüүрт нь танилцах, цаашдаа улам дотн танилцаж бие биенийгээ ураг төрлөөр нь мэддэг болох. За ургийнхаа овгийг нэг болгоод цаашдаа бүх үр хүүхдүүдтэй бас нэг мэдээллийг тарах ийм зорилгоор бол бид хэд одоо зохион байгуулж байгаа. Зохион байгуулагчдын зүгээс бол одоо ингээд бас хүн болгоны ингээд таалалд нийцүүлэхийн тулд аль болох бүгд ингээд өөрсдийнхөө хүчин чадлаараа бас энэ хамгийн сайнаараа одоо зохион байгуулж байна. Нэгэн сайхан уулзалтыг зохион байгуулсан тусалсан бүх дүүнэртэй халуун баяр хүргэе гэж бодож байна. Баяр хүргэе. Аливаа ажлыг зохион байгуулж ингэж сайхан амжилттай хийнэ гэдэг бол бас нэгэн нүрийг хүч хөдөлмөр хамтын хүч байдаг болохоор дүүнэртэй маш их Уулзалт өдөрлөгийн урлаг соёлын арга хэмжээ, Жавсангийн охин Дахин хотын залуучууд театрын дуучин, Монгол улсын авьяач жүжигчин Ган чимийг хөтлөн явуулж, гэр бүлийн төлөөлөл, хүүхэд залуус ая дугаараа мэндчилж ирсэн хүмүүсийн сонирыг мэлаалаа. Найрын ихэнд дуулдаг магна төвшин манай одоо энэ одоогийн цэцэг сумын найрын ихэнд дуулдаг дуу. Энийг аялах гээд үзье. Магна төвшин гიშгтэлтэй манай жаахан борлог гэж эхэлдэг. Тэгээд тэрнийг аялах гээд үзье та. Магна төвшин гიშгтэлтэй цэцгийн ёсоор одоо намайг бэр болгож авсан. Би 1967 оны зуны ихэнх сарын шинэн 3-нд энэ дорлог гэдэг хантайгаан айл болж амьдарч эхэлсэн юм аа. Энэ өдрөөс эхлээд манай хатам аав ээж энэ удмын ёс заншлын тухай ярихдаа манай гал голомт их ариун байх ёстой. Манай гал голомтыг ариун сайхан байлгахын тулд ямар ёс заншил баримталдаг вэ гэвэл үр хүүхд олонтой өрөө дааг олонтой өнөр сайхан айл болороо гэж ерөөж хэлэхдээ биднийг ийм байхын тулд та нар ямар байх ёстой вэ гэвэл хань ижлэн күндэлжээ, өглөө эрт босчээ, хандан өглөө эрт баян алтаа хангадан цайныхаа дээж өргөсний дараа хандан цайгаан 2 гараараа барьж өгч бай. Гал дараа хизээч хэрүүл маргаан ямар нэгэн муу зүйл ярьцаж болдгоо маа. Манай гал их тошгоон тэгвэл их өнөр өтгөн амбул олонтой ийм сайхан айл болно гэж зааж өгчээсэн манай аав ээж хоёр. Хамгийн гол юм нь бол энэ одоо ураг удмаа хоорондоо танилцуулж цус ойртолтоос одоо сэргийлэх тий нэгнээ одоо дэм болж тий хэн гэмдээ одоо танилцаад хоорондоо дэм болоод ажил төрлөөрөөж болж байна. Тэгээд одоо найз хамт олон гэдгээрээс болно. Тийм хоорондын холбоо бас үүсэж байгаа. Тэгээ миний өр хүүхдүүд одоо сайхан холбоотой ингээд энээс хойш одоо энэ баяр ургийнхаа баярыг одоо уламжлаад ингээд сайхан явна гэж итгэж байна. Тал бүрээс хуран цугласан 8 бүл видео болон зургийн танилцуулга бэлтгэж ураг удмын хүмүүстэй үзүүлж танилцууллаа. Дараагийн уулзалтаар илүү анхаарал хандуулгаач илэрхийлж байлаа. За манай ээж одоо тэр удам өгсөөл энэ сайхан
мэрэгжилтэй мэдлэгтэй ажилч хөдөлмөрч манай ээж бол сайхан одоо тэр 10 хэдэн хүүхдийн чинь дандаа өөр сунрын ойж хүн болгож хүмүүжүүлж байгаа. Манай бол тэгээ тэр 10 хэдэн хүүхдийг өсгөхөж тэр жинтэй хон тууж тэр бүр Орос руу туудаг цагаан нуурын дамжлага баазгаа тийшин тууж оняа өрөвдөг Орос тэгээд жинтэйдэг ан хийдэг тийм хөдөлмөрч улсууд байсан миний ээж аваар. Миний ээж бол тэр сайхан уран ойдлчин хүн байсан гэж байгаа. Миний ээж бол сайхан дуучин хүн байсан. Дуулдаг айгүй их сайхан дуулдаг. Тэгээд би бол энэ ээж аваасаа бол 5 дугаар охин бол мэндэлсэн 1943 онд Ховд аймгийн Цэцэг сумын 2 дугаар баригдад Ширэтэн бодлогддог газар төрсөн бий. За өнөөдөр энэ сайхан баяртай хүүхдүүдтэйгээ уулзаж учирж сайхан болж дээд зэргээр баярлж байна. Ах トゥ нартайгаа нийлж байна. Олон ах トゥ нар мэдхгүйгээ мэдээд мэддэгтэйгээ золгож яагаад сайхан боллоо. Сайхан баярлж байна юм байна. Өнөөдөр ястаа хөр бороо тэгсэрсэн бидний ястаа өвтө усууд байна. Сая жоохон бороо сайхан удаан гэн аргаараад ийм гоё газар маш сайхан болж байна. Маш их баярлж байна юм байна. Нэндан сэтгэл миний хонгор нарны шижир тоягэмэн намайг үргэж эгэдэн сар дээрээ шүдэргэмэн цэвэр сэтгэл миний хонгор Навчинderek şudergeme nenden setir mini hongor narni şicir toyageme namay gurgeç yegeden namay gurgeç Ургийн галыг өөдөө бадраах галын наадмыг өн болд морин хүүрийн ая заар эхлүүлж мандах мягмар заяа ган чимэг бэр алтан цэцэгнэр ая дууган өргөлөө. Нөхөрлөөн батжуулах орон цингүн наран тунгалаг хадаа мягмар заяа гэрэлма ган тулах балжин юм алтан гадас Батбаатар нар амьд хөгжимтөн дуулцгаалаа. Ургийн баяр хийх ёстой. Ургийн бичгээ бичцгээе гэдэг манай ах нар үеэлүүд маань ярьсаар ирсэн. Манад одоо аавын мөн цуглаж байгаа үеэлүүд хоорондоо бие биенээ танихгүй хоримонд урагдсан үеэлүүд нэг ширээн цуусан хэрнээ бие биенээ танихгүй маш их асуудал болж исэн болохоор тэрийг ажиглаад чадах зүйлээрээ оролцоод энэ үйл ажиллагаа болж байгаад маш их баяртай байна. Гол нь энэ Монгол улсын удмын сан маш том зүйл болвол ураг удмаа мэдэх, ургийн бичгээ хөтлөх, тэгээд алс хол нутгаас 1600 км нутгаас настай буурлууд маань үр хүүхдүүдээ цөмөрөнгийн аваад ирсэн туйлын их баяртай байна. Аав нь хий. Манай гандахтах гэдэг. Мижид. Өвгийнх нь өвөө. Өвгийнх нь аав. Чи өнөөдөр ямар ургийн баяр дээр ирж байгаа? Ямар хэний хүүхдүүдтэй ургийн баяр дээр? Янсан. Ингээ буруу юм мэдж байгаа. Сурж гин үү? Сурж байгаа. Ажил бүтэлтэй байна уу? Ажил бүтэлтэй байна. Хамаатан садангаараа уулзч ижил ерөнхийдөө за яг тэр чин тэрний хүүхд юм байх шүү. Эн чинь эннийх юм байх шүү. Манайх юм олоолаа юм байх шүү. Энэ бүхнийг яг ингээд толгоонд яг нөгөө хүч бас нөгөө хараад ингээд нэрийг сонсохоор ч шал өөр идэг юм байна. Тэгээд бүгдийг ингээд яг сайн тогтоож аваад тэгээд ийм олуулаа гэдгийг мэдэх үнэхээр гоё идэг юм байна. Яг ургийн баяр хийх нь яг яаж чухал вэ гэх юм бол цус ойртолт гээд тиймэр зүйлс болохоос зайлс хийж ургийн баярт
ургийн баяр хийж төрөл саднаа мэдэх хэрэгтэй. Энэ бас миний анхны ургийн баяр. Тэгээд анх яг оролцоод энд хүрээд ирэхэд надад жоохон онцгой санагдсан. Гэхдээ яг ингээд орчинтойгоо танилцаад найз нөхөдтэйгээ дасаад ирэхэд ямар хурдан дасдаг юм байлээ. Ягаад ч юм нөгөө нэг ингээд танилцаадан би биенийхээ ингээд юунаас гарч ирсэн болохоор ягаад ч юм ингээд амар дотн санагдсан. Тэгээд хэдхэн хүнээс ингээд үүссэн хүмүүс гэхэд ийм олоолаа 300 200-аараа ингээд хүрээд ирсэн байна. Тэгэхээр надад амар гоё сэтгэл төрсөн. Манай хамаатууд их найрсаг сайхан хүмүүс байна. Тэгээ би ер нь ийм ургийн баяр маягт бас оролцож байгаагүй. Тэгээд сойртол мортол иймэрхүү юмнуудаас сэргийлж байгаа ах гэж бодож байна. Хамаатныхаа уяхандаа андаад тэгээд сайхан найзууд болноо. Сайхан нөхөрлөнөө тэгээд за миний хувьд ч гэсэн анх удаа ургийн баярт оролцож байна. Тэгээд ургийн баярын ач холбогдол гэдгийг чухал гэдгийг ойлгож исэн боловч ийм сайхан өргөн дэлгэр ийм өрөөгөөчтэй болдог гэдгийг бол мдээгүй явжээ. Тэгээд бусад одоо энийг сонсож байгаа хүмүүст ургийн баяртаа идэвхтэй оролцож байгаарай. Ургийн баяр гэдэг маш чухал үйл явдал болдгийм байна гэдгийг би бас мэдэрлээ. Би бол одоо энэ ураг удмын хүргэн байгаа. Би чамайг хайрлаж харамлаад би сэтгэлээ чамдан зориулж гинэн залуунасаа намрын навчс шигэчгээ гигэн хөслөндэн цаламдуулж явандаа харуулж надад хэлээд өгөөч харин бурхан чимэн хандаа харуулж надад хэлээд өгөөч. When the night has come and the land is dark and the moon is the only light we'll see. No, I won't be afraid. No, I won't be afraid. Just as long as you stand by me. So darling, darling, stay by me. Whoa, stand by me. Please stand by me. Stand by me. Онцгойныг аюустай. Удмынхаа хүүхэд багцуулын хурд хүч авхаалсан баг сорж олс татвал тим үгүй тэмцээн насны ангилалтай гүйлтийн тэмцээн бүх юм барилдаан зохион байгуулж 18 хүүхдийг шагнаж урамшуулжээ. Харин залуусын дунд зохиосон сагсан бөмбөгийн тэмцээнд баясгалан ахлагчтай баг төрүүллээ. Өнөөдөр танилцж ирээдүйд ураг удмынхаа нэр төрийг өндөр төргөж явах 18-аас 40 насны залуучуудынхаа дунд буйхаа тэмцээн зохион байгуулж 3 дугаар байрт гэрэлмэн ахлагчтай баг, 2 дугаар байрт Балжин ахлагчтай баг, 1 дугаар байрт Мегмар заяа ахлагчтай баг тус шалгарлаа. Царайны байдлаараа бид гурав маш их баярлалаа. За сагсан бүбий аваргуудаа баярлалаа. Гэрэлмэн ахлагчтай багийн 3 дахь оролцсон байх шүү. Дахна чиний баг биш шүү. Чиний
Дараагийн 2 дугаар барийн шагнал авсан багийг тайсан орж байна. Баяр хүргэе, алга тушаарай. За манай багийн үрээ хурдтай сэтгэж дөргөнгөө үздэгий. Аянгуак мэдчилж байна. Найна сагсан бөмбөгийн төвсөд төрүүлсэн бас 1-р байранд орсон байна. За ингээд 2 өдөр уулзаж танихгүй хүмүүстэйгээ танилцж нэгэн мөчийг хөгжилтэй тоглоомтой өнгөрөөсөн та бүхэндээ баярлалаа. Ингээд та бүхэндээ эрүүл аз жаргал хамгийн сайн бүхнийг хүсье өрөөгөөд ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргал сайн бүхнийг хүсье. Я бацгууд толгоостой яг үгээр ажлаа маш сайн зохион байгуулалт хөрөлдөж ирсэн юм. Тэрийг үгүй хийж байгаа юм тийм. Маш сайн зохион байгуулалттай байхад бол яг. Тэр ажлын үнэндээ 50% Хүнийхээ тоогоо мөнгө хаах юм уу? Эсвэл өөрийнхөө тоогоо мөнгө ураасан юм. Тэр би өөрөө зургуулдаг за ихний удаа хийж байгаа өөрийнхөө тоогоо яа гэсэн. Тэгэхэд нэг өргөтөр нь 3 хүнтэй, тэр нарийн 10 хүнтэй юм янз янз байна. Тийм учраас нөгөө санхүүгээ жиг төвөөрөхөд хүний тоогоо хүмүүс санхийг манай одоо санхүү. Энэхүү Янсангийн хүүхдүүдийн анхны уулзалтаар цугласан 8 бүлийн төлөөллөд өөр хоорондоо ярилцсан хуралдаж зөвшөлдсөд Зундуухан овгийнхны анхдугаар ургийн баярыг 2027 онд Төрлөх нутаг Ховд аймагт эхлэн хийж цаашдаа 3 жил тутам тогтсон хугацаанд ургийн баяраа зохион байгуулж ургийн бичгээ шинчилж байхаар тогтлоо. Би энийг бол ер нь дэмжиж үгүй нэг бол би. Энийг хийгээсээ энэ юмыг зохиогоосоо энийг үтээгээсээ яагаад гэвэл манайх яг миний одоо мичтэйхэн гэдэг юм маш цөөхөн. Би дээр нэг ихтэй доор нэг дүүтэй. Ингээд гурлахнаа. За яг тавуулаад ингээд хорвогийн мөнгөсөр одоо ингээд гурлаа үлдсэн байж байна. Бид хэд их цөөгүүлэх нэ. Бидний хүүхдүүд магадгүй эдгээр хүүхдүүдийн өргөөж үйтэй ингээд яах ч юм бэлээ. Энийг бол би маш их дэмжижсэн. Ийм юм хийгээсээ энэ ургийн баярыг зохион байгуулсаа энэ дотор одоо энэ жоохнууд чинь нэгнээ ойлгоод танилцаад энэ 2 өдрийн дотор юм болно шүү дээ энэ чинь. Энд чинь дарахнаас 60 хэдүүлээ ирсэн байна. Тэр 60 хэд дотор чинь томжуулан цөөхөн байгаа, дан багчуул байна. Одоо ер нь багчуул их байна. Энэ багчуул чи хоорондоо нэгнээ танилцаад энэ миний удам юм байна. Энэ бид нар нэг ийм ургийн юм байх шүү гэдгийг л ойлгочоод энэ хооч үеийн л нэгнтэйгээ танилцаад ингээ явж бол одоо энэ бол миний хитэ аав нарын зохион байгуулсан юмны гол учир хутга. Би хитэ аав нартай яг энэ дээр бол баярлж байна. Өвөг дээдэс ахан дүүсээ хүндэтгэн алс холоос зүг бүрээс уулзалтаа зорин хүрэлцэн ирж сэтгэл зүрхээрээ байсан нийт ахан дүүс урлаг соёлын авьяас бэлгэрээ цэнгүүлж уралдаа наадамд идэвхтэй оролцсон хүүхэд залуус зохион байгуулахаар цаг гарган сэтгэлээ зориулан ажилласан багийнхан болон тэдгээрийн гэр бүлийнхэн оролцсон бүхэл хүмүүстээ талархлаа илэрхийлье. Маш их баярлж байна. Ингээ таамагтай баярлалаа. Сайхан байгаа үсгийн хөвгөлийг бэрмэр ирсэн. Ингээ баярлж байгаа хэдий. Хамгийн сайн бүхний бүсэрөж халуун гадар ташлаар сэтгэлийн мэдэг өргөмөрья. За ингээд номын цагаан буян та бүхнийг үрд ивэж байгуулгаа номдоо мөрмөө багштай мөрмөө аавдаа мөрмөө. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд 2027 онд Ховд аймагт бид нар ургийн баяр хийхээр байна шүү. Тэгээд та бүхэндээ бүгдэнд нь хайртай шүү. Эргээд уулзахын эрүүлийг өөднүүд нь өргөн дэвшүүлье. Хайртай шүү. 2027 онд төрсөн нутаг Ховд аймагт болох ургийн их баяр наадамдаа сэтгэл догтлон эргэн уулзахын өлзийтэй эрүүлийг өөд нь өргөн дэвшүүлье.
Найдангийн Янсангийн үр хүүхдүүдийн уулзалт 2024